мөнгөний өмнө хууль хүчин мөхсдөг байсан. Одоо хуулийн өмнө мөнгө мөхсдөж эхэлж байна. Шийдэх гэж сая заасан огц учраас багшийн зас гарсан ба шийдгэж 16 даврыг бий болгосон. Монгол улсын агарын бохирдлын түвшин гамшигт хэмжээнд хүрсэн гэдгийг тодорхойлох тийм үндэслэл нь яг юу юм бэ? Одоо нас нэг 2 жилийн өмнө 2 жилийн өмнө бол Монголд энэ бас ингэж одоо энэ төрийн тэргүүн хүн өөрөө ийм хутур байдлаар орж ирээд байгаа явдал бол энэ Монголын ард түмний сайнаар нөлөөлөхгүй шүү. Сонингоор улс төрч ялаа хоёрыг хөнөөдөг. Монголын анхны мэдээллийн сайт Сонин Цэгэмэн. Энэ арга хэмжээний би одоо төсөөлөхдөө 3 том үйл явдал дээр төвлөрөх ёстой гэж бодож байна. За, нэгдүгээрт нь боловсрол төвтэй улс төр гэж төрийн бас байгууллаг байгуулагдсан тухай хэлэхгүй бол болохгүй. Яг нарийн дээр энэ төрийн бас байгууллагыг байгуулъя гэдэг санаачлалыг бол манай Батгүл маань гаргасан. Бид нар хоорондоо нэг уулзалтад байсан юм байхгүй. Өнөөдөр Батгүл биднийг цуглуулчихлаа. Цуглуулахаар барахгүй төрийн бас боловсрол төвтэй төрийн улс төр гэсэн төрийн бас байгууллагын далбаан дор биднийг цуглууллаа. Өнөөдөр та бүдгийн өмнө манай арчлалын эхэнд явж исэн хараат сайч гэж хэлж болохоор Батгүл байна, Баабар байна, Дааган болд байна, Амар Жаргал байна. Батгүл маань биднийг ингэж уулзуулсан. Үнэт зүйл биднийг нэгтгэх ёстой гэж ингэж уулзуулсан. Тэгээд энэ үнэт зүйлээ нийгэм рүү одоо хандаж өргөн ажил хийх ёстой гэж ингэж уулзуулсан. Тэгээд та яг халуун сэдвийн дагуу ярихад бол би 461-р ангид авилахтай тэмцэх газрын томилолтоор 24 цаг ажиллаад ирсэн. Тэгээд би гарч ирээд намайг тэнд байхад их олон хүмүүсүүд босоо явдлыг одоо буруу байна гэж маш олон хүмүүс ярьсан байдгийн. Тэгээд тэрний хамгийн тэргүй үгнэнд нь одоо олон хүн байсан тэрний нэг нь бол Батгүл, Баабар гэдэг байсан баг юм л та. Тэгээд би гарч ирэнгүүтээ бас хүн юм болохоор талархал илэрхийлэх хэрэгтэйгээ Батгүл руу утасцсан. Тэгээд Батгүлээ баярлаа чи намайг тэнд байхад халуун дотны нийтл биччихсэн байлээ гэдгсэн чинь Батгүл өөдөөс би чиний тухай бичиггүй шүү дээ. Яг үүндээ бол би уурандаа нэлээ хатуугаар бичсэн. Гэхдээ би чиний тухай бичиагүй, би зарчим хамгаалж байна гэж хэлсэн. Тэгээд би дотроо бодсон л доо. Гэвь Батгүл чинь миний тухай боддгоо бас ямар хэцүү юм бэ гэж нэг гомдмоор санагдсан. Нөгөө талаас нь үнэт зүйлээ хамгаалж байгаа юм байна гэдгийг бодоод маш их баярласан гэдгийг хэлмээр. Баабартаа бас яг тийм ээ. Баабарлаа манад дүү утцсан юм билээ. Намайг ингээд баригдаад явж гэнэ гэд. Гэсэн Баабар аваачаад ямар буудчих хэвчтэй гэд манад дүү зочирлуулаа хийсэн байлээ. Тэгснэ дараа нь цагийн дараа өөрөө эргээд залгсан гэсэн санаа зовж байгаа тухайга. Тэгээ ямар ч байсан энэ Батгүл Баабар гэд олон хүмүүсийн энэ байр суурь үнэт зүйл нийгэм төрч дуу хоолой болж исэн гэдгийг би энэ зориуд хэлмээр байна. Эдгээр хүмүүс бол үнэт зүйлийг хамгаалдаг болсод болохоос биш хувийн эрх ашгийг өмнө тавьдаг болсод бишээ гэдгийг би энд хэлхийг хүсэж байна. Энийг яаж эргүүлэх вэ? Нэгдүгээр асуудал нь бол энэ. Ер нь бол боловсрол төвтэй улс төр яагаад хэрэгтэй болсон тухай дээр нэг бяцхан анхаарал төвлөрүүлэхгүй болохгүй гэж бодсон. Хоёрдугаарт нь ер нь Монголын нийгэмд юу болоод байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ гэдэг дээр жоохон зураглал гаргаж өгөх үднээс миний дараагийн хэлэх сэдвүүд үргэлжлэх юм байна. Гурав дахь асуудал нь
энэ байдлаас яаж гарах вэ гэдэг асуудлыг төвлөрүүлж ирья гэж ингэж бодсон юм. Би за презентац гүүгээр явчих. Би 461 гэсэн нэг тэмдэглэл гаргасан юм аа. Тэгээд тэр тэмдэглэл их олон хүнд хүрсэн байна лээ. Тэр тэмдэглэлдээ би нэг юмэлсэн. Хуучин социализмын үеийн ганц судаг гээд хорих газар байхад би тэнд нэг шүүхийн хуралд оролцсон тухайгаа хэлсэн. Надаас одоохон төв хүмүүс тодруулж асаагүй л дээ. Би гэхдээ энэ тухай бас хэлмээр байна. Юу гэж ч шүүхэн урал байсан бэ гэдгийг хэлмээр байгаа юм. Тэр үед нэгэн улс төрч ерөнхий сайд миний биеийг засгийн газрыг хуульдаанаар огцруулах гэж байна гэж худлаа гүтгсэн гэж шүүхт өгсөн байсан. Тэгээ ганц судгийн байранд болсон шүүхтээр тэр үеийн ерөнхий сайд намайг мөнгөн торгуул ногдуулах ялын тогтоол өгсөн. Ер нь бол хүн гүтэх гэдэг заалт бол хуучин эрүүгийн хуульд байсан. Хуучин эрүүгийн хуульд байсан энэ заалтаар улс төрчид ялангуяа хуучин сэг коммунист чиг баримжаатай хуучин улс төрчид бол шин тутам төрж байгаа чөлөөтэй хоолойг боомлох гэж хэрэг болгож явдаг байсан. А дараа нь энэ бүтэх гэдэг заалт харин эрүүгийн хуулиас авагдаад зөрчлийн хуульд орсон арчлын олд амжилт байсан юм а. Одоо харин эргээд энэ бүтэх гэдэг хуулийг буцаагаад эрүүгийн хуульд оруулъя гэсэн ийм санаа цухал зулж байгаа явдал харагдаж байгаа. Хэрвээ тийм юм болох юм бол түүний хохирогчд нь хамгийн түрүүнд сэтгүүлчд улс төрийн тэрс үзэлтэнгүүд болж хувирна. Ийм байдлаар бити явчаасаа гэж би бол дотроо бодож байна. Ганц суддагт ялын тогтоол уншуулж байхдаа би шүүхийн шийдвэрийг дуулян болгож улс төр хийгээгүй. Тэн цагч завч байгаагүй. Монгол орныг зах зээл рүү оруулахын тулд хийх ажил асар их байсан. Түргэн шуурхаа авах арга хэмжээ маш их байсан. Ийм цаг үед бид нар тийм хэрүүл хийж явах зав ерөөсөө байгаагүй. Хов тохиолоор би арчлын анхны засгийн газрыг тэргүүлсэн. Миний дараа 96-аас 2000 оны хооронд Элбэгдорж засгийн газрыг тэргүүлсэн, Талигаш Наран Цэцэрлэг засгийн газрыг тэргүүлсэн, Амар Жаргал засгийн газрыг тэргүүлсэн. 96-аас 2000 оны хооронд Монголд маш чухал том үйл явдал болоод өнгөрсөн юу байсан бэ гэхээр Монгол орон зах зээлийн эдийн засаг руу орсон юм аа. Шат дараатай арга хэмжээ авч ийж энэ засгийн газруудаар дамжиж Монгол орон зах зээлд орсон юм. Юу хийсэн бэ гэж хэлэх юм бол бид үн чөлөөлсөн, өмчийг хөвчилж хувийн хөвчлийг тэргүүлэх чиглэл болгон дэмжсэн, банк санхүүгийг дампуурлын эрэмхэт байсныг зайлуулсан, импортын татварыг тэглэж чөлөөт худалдааг тэлсэн, ашигт малтмалын хууль гаргаж гадны хөрөнгө оруулалтыг дуудсан, донорын зөвлөгөөнийг хөрөнгө оруулагчдын уулзалт болох ажил өрнүүлсэн, орон сууцыг хөвчилсэн, ажлын 6 өдөртөө 7 хоногоос 5 өдөртөө 7 хоногт шилжсэн. Гэх мэтлэнгээр зах зээл рүү Монгол орныг оруулахын тулд маш олон арга хэмжээнүүд авагдсан байдгийм аа. Миний хувьд жишээлбэл засгийн газар тэргүүлж байхдаа бид зах зээл рүүгээ орж чадж гэнэ үү, яаж гэнэ үү, юу болж гэнэ гэж байн байн авчгаа арга хэмжээгээ шалгах гэж хүсдэг байсан. Нэг өдөр манай зөвлөхүүд орж ирээд тасхны овоо хогоор дүүрсэн байна гэж бид нарт хэлсэн. Бид бүгдээрээ баярлцсан.
Ягаад тэгэхээр тухайн үед хог болвол зах зээл Монголд орж ирж гэнэ үү гэдгийн үзүүлэлт болж ирсэн гэж би хэлмээр. Харамсалтай нь арчлын засгийн газрын тэр цаг үеэс хойш Монголд засгийн газраа ойр ойрхон солигдох ийм улс төрийн буруу соёл тогтсон. Өнгөрсөн 30 жилд бол бараг 20 орчим засгийн газрын нүрийг өнөөдөр Монгол ус үзэж байна. Ийм үйл явдлын ард юу байд юм бэ гэхээр бүхэлд нь харах юм бол засгийн газрын мэрэгжлийн чадамж бол доройтоод байдаг юм шиг байгаа юм. Үүнийг түүхэн сургамж болгож авмаар байгаа юм. Харамсалтай нь энэ үйл явдал үргэлжилсээр байгаа гэдгийг хэлмээр байна. 90 оноос хойш олон өөрчлөлт хийсэн, зах зээл рүү орсон энэ өөрчлөлт ямар үр дүн авчирсан бэ гэхээр Монголын эдийн засаг тэр үетэй харьцуулах юм бол 10 дахин өссөн. 10 дахин өссөн. Нэг үнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг үзүүлэлтээр ядуу Монгол орн дунд хөгжилтэй, дунд орлоготой Монгол орн болж хувирсан. Үүнийг хизээч мартаж болохгүй гэж хэлмээр. Зах зээл шилжих бодлого зөрчил тэмцэл дундуур туулж байж хэрэгцсэн гэдгийг энд хэлмээр байна. Тэмцлийн гол фронт бол арчлагчдын хувьд бол эдийн засаг байсан юм аа. Арчлагчд гэдэг үгийг би зөвхөн арчсан нам биш, мөн Монгол ардын нам, бусад намын арчлагчдад бас мөн хамааруулан хэлж байгаа шүү гэдгийг энэ тодтох хэрэгтэй. Шинэ хуучны зөрчил одоо ч ихсэн байгаа даа. Энэ цаг үед бол шүүх хууль хяналтын тогтолцоо өөрийн итгэл үнэмшилтэй улс төрчдөөс хараат тус ажилладаг байх талаар хийсэн өөрчлөлтийг хадгалан хамгаалах асуудал бол томоохон сорилттой учирж байна гэдгийг хэлмээр байна. Зах зээл эдийн ардчлал гэдэг бол нэг ойлголт биш гэдгийг хэлмээр байна. 90 онд ардчлал руу зах зээл руу шилжих алхмыг бол Монгол орн нэгэн зэрэг гэсэн. Өнөөдөр Монгол арчлын бяцхан арал болчиход байна. Арчлын бяцхан арал. Гэхдээ бид бас зах зээл руу хамаагүй төрүүлж орсон гэдгийг ямар үзүүлэлтээр хэлэх ёстой вэ гэхээр 97 оны орчим шиг санаж байна. Дэлхийн худалдааны байгууллагт Монгол улс хөрш орнуудаас хамаагүй олон жилийн өмнө гишүүн болоод орсон. Энэ бол бидний зах зээл руу орсон гэдгийн маш том үзүүлэлт юм а гэж хэлэх гээд байна. Улс орон шин төлөв байдал шилжих тусам, зах зээл руу орох тусам, арчил бэхжих тусам том том шин асуудлууд үүсэж исэн. Тэр шин үүсэж исэн асуудлуудын нэг хамгийн том асуудал бол орлогын ялгаа. Одоо энгийн хэлгээр бол баян хоосны ялгаа нэмэгдэж исэн. Арчсан нам хамгийн түрүүнд энэ ялгааг арилгахын тулд орлогыг яаж хуваарлах вэ гэдэг асуудалтай тулгарсан. Тийм ч учраас арчсан нам хүүхдийн мөнгө гэдэг хөтөлбөрийг анх дэвшүүлж гаргасан. Хүүхдээр нь дамжиж олсон орлогоо хуваарлах бол хамгийн шударга хуваарлт байсан гэж бид тэгж үзсэн. Одоо ч энэ ажил явж байгаа, эргэж бутсан ийм байдлаар явж байгаа. Шилжилтийн эхний шатн дээр хүмүүс зах зээл бол арчил бол ерөөсө гарцаагүй бидний сонголт гэдэгт бол итгэлтэй байсан. Тийм учраас альва ямар нэгэн болохгүй байгаа бэрхшээж байгаа асуудлыг юу гэж хэлдэг байсан бэ гэхээр зах зээлийн ороо босгоо цагт. Зах зээлийн ороо босгоо цагт гэдэг амны уншлах шиг тийм юмтай явдаг байсан гэдгийг би энэ тэлмээр байна. Тэр ч байтугай улс төрийн тэмцэл дунд нэг ийм өгүүлэл гарч ирсэн байхгүй юу? Зах зээл хүүхдүүдийн мөхөлцөгийг булааж авлаа гэж. Тийм өгүүлэл гараад би тэрэнд нь айгүй их дургуулхаар. Тэгээ юу гэж хэлж ирсэн гэхээр зах зээл хуучин социалистнтай харьцуулах юм бол ганц төрлийн мөхөлц завсраагүй маш олон төрлийн мөхөлц ирсэн. Амт сонголттой болсон гэж тийм хэрүүл хийж хэлсэн.
Одоо өнөөдрийн өндөрлөг дээрс та нар харах юм бол бидний тэр үеийн хийжсэн хэрүүл инээдэмтэй санагдчих магадгүй. Гэхдээ би юу гэж хэлэх гээд байна вөхөр, энэ бол зах зээл руу орох асуудал бол золон бэрхшээл дундуур туулж авч хийгдсэн юм шүү гэдгийг хэлэх гээд байна. Арчил зах зээл хоёр хоорондоо холбоотой, хүн холбоотой гэж хэлмээр байна. А гэхдээ бас нэг зүйл биш. Орос оронг аваад үз, арчил байхгүй, зах зээл байхгүй, тиймдээ ч эдийн засгийн өсөлт нь жилийн 1-2% хэтэрдэггүй. Өмнө төршөө аваад үз, Хятад арчил байхгүй, гэхдээ хүний олонлог байгаа учраас тэнд зах зээлийн сэтгэлгээ байдаг. Тийм ч учраас эдийн засгийн өсөлт нь өнгөрсөн 30 жилд 8-9% явж ирж байна. Монгол оронд арчил нь байна, зах зээл нь байна. Бидэнд энэ байгаа байсан цагт эдийн засгийн өсөлт жилд 17% хүрдэг л байлаа. Одоо өнөөдөр арчлын үнэлэмжээс татгалзах юм бол өнөөдөр бид нар зах зээл гэдэг юмнаас татгалзах юм бол тийм л алхам хийгээд байх юм бол бид маш амархан эдийн засаг доошоо унана гэдгийг хэлмээр. Монгол бол Орос биш, Монгол бол Хятад биш. Тэднийг хуулбарлан дуурайх ямар шаардлага байхгүй. Арчлыг дарангуйл руу чирж ерөөсөө болохгүй. Харин Монгол оронд зах зээлийн сэтгэлгээг гүнзгий суулгаж чадах юм бол нутгшуул чадах юм бол хөгжил өөрөө хурдсна гэдгийг одоо энд хэлмээр байна. Миний дараач та бүдийн анхаарал хандуулах сэдв бол ер нь Монголын нийгэмд бас юу болоод байгаа юм бэ гэдгийг хэлэхгүй болохгүй. Би та бүдэд та нар дотроо зүгээр болгооч. Өөрийнхөө тойрог дээр байгаа манах ч олон мандаттай тойрог, өөрийнхөө тойргийн их хурлын гишүүдийг мэддэг нь хэд байна. А тэр их улсын их хурлын гишүүд таны төлөө юу хийж байгаа вэ гэдгийг хэрвээ асуух юм бол бүр мэддэг улсууд нь цөөрөө явчихна. Тэг нь үз. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэний ард юу байгаа юм бэ гэхээр их хурлын гишүүнээ юу хийж байгааг мэдхгүй хянахгүй байгаа бол тэд амин хувийнхаа ажлыг амжуулахаас өөр эрхтэй болчихж байгаа. Тэд жидүүл сангийн хулгай бий болгоно. Тэд хэл хахуулыг дэмжигчд болж хувирдаг. Тэм учраас их хурлын гишүүд юу хийж байгаагаа мэдхгүй байна гэдэг бол сонгогчдын өөрсдийн хариуцлага асуудал юм аа гэж. Арчил бол шашин биш ээ. Арчил бол зөвхөн санал өгөхтэйгээр хязгаарлагдах ёсгүй. Сонгогдсон гишүүд нийтийн хэрэгжихийн төлөө хариуцлагатай ажиллаж байна уу гэдэг асуулт бол маш чухал болж байгаа. Энэ асуултад зөв хариу олохын тулд сонгогчид яагаад буруу сонголт хийдэг вэ гэдгийг жоохон ярьж өгөх хэрэгтэй болж байгаа. Энэ буруу сонголт хийдэг асуудал бол шинжлэх ухааны асуудал, практик ач холбогдолтой асуудал. Тэгвэл би арай жоохон хэлбэршүүлсэн талаас нь тайлбарлах гэж оролдъё. Хүн гэдэг бол ерөөсөө амьтан. А хүн нэг талаас амьтан, нөгөө талаас нийгмийн амьтан. Тэгэхээр заримдаа юу бодогддог вэ гэхээр хүний эрх эрхчлөлийг олон жил бид нар ярьж өгөөд өөрсдөд нь эрх эрхчлөлийг нь мэдрүүлээд өгөхөөр заримдаа тэр хүмүүсүүд амьтан болтлоо жижигэрсэн юм уу гэж санагддаг байхгүй. Амьтан болтлоо жижигэрсэн. Тэгээ мэдээж амтан болтлоо жижигэрсэн хүмүүс нийгмийн амтан болохын тулд хэн нэгтээ эвсэлдэж, хэн нэгтээ сонирхлын бүлэг байгуулах шаардлага гардаг. Тэгэхээр тэр сонирхлын бүлэг байгуулах хамгийн одоо улс төрийн томхон дуу хэлбэр нь би нутгийн зөвлөл байсан болов уу гэж боддог юм. Тийм ч учраас улсын нутгийн зөвлөл, ховдын нутгийн зөвлөл, ар ангийн нутгийн зөвлөл гээд цааш цаашлаад томруулад үзэх юм бол тийм жалаг төвний сэтгэлгээ маш хүчтэй Монголд өрнсөн байдаг юм. Гэтэ би энийг буруутгахгүй байгаа. Ягаад гэхээр Овг аймаг болж сэтгэлгээ бол байгалаас өгөгдсөн өвөгдөхүүн, жам ясны үзэгдэл. Харамсалтай нь энэ сэтгэлгээ бол Монголд улс төрийн намын ач холбогдлыг бууруулад нам дамсан манан гэдэг үзэгдлийг бий болгох хөрсөн болж исэн гэдгийг хэлмээр. Өнөөдөр Монголын нийгэмд бол улс төрийн намууд гэхээсээ илүүтэй нутгийн зөвлөл,
бүх уяачд хошин шог Монгол улсын соёлын тэргүй ажилтан мото мотоцикл сүлд нэг сошиал медиа дээрх зургийг харах юм бол Туйлзуур жадны овг аймагуд бол бий болсон юм шиг байна. Тэгвэл бүгдээрээ улс төрийн өнгө аястай учраас энийг улс төрийн овг аймаг гэж хэлэх гээд байгаа юм. Ер нь бол Монголын түүхийг хэрвээ сайн судлах юм бол монголчууд өөрийнхөө овг аймагт харьяалагддаг улсуудыг жад гэд нэрлэдэг байсан. Тэм учраас тэд нартай дандаа хатгалтаж байлдах ёстой гэдэг ийм сэтгэлгээтэй явж ирсэн. А хэрвээ нэг жоохон ураг барилдаад эхнэр хүүхдэр ураг барилдчих юм бол нөгөө жадыг чинь жад байлгаад болохгүй учраас худ болгочихдээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл ийм овг амьглах сэтгэлгээ бол Монголд өнөөдөр давмгаалаад байна уу гэж харагдчихэ. Монголын арчлалаас суралцах гээд Африкаас олон хүмүүс ирдэг байсан. Тэгээ бид нас ингэж асуудаг байсан байхгүй. Та нар овг аймгийнхаа зөрчлийг яаж шийдэж байна гэж. Тэгэхээр бид нар юу гэж бодож ирсэн гэхээр бид нар чинь тэр овг аймаг гэж манад тийм ойлголт байхгүй. Бид нар бараг 12, 13 дугаар зуунд энэ асуудлаа шийдсэн юм шиг их бардам бахархалтай хариул өгдөг байсан байхгүй. Гэсэн одоо бодох нь зүгээр л хүний мөн чанар байдаг овг аймагт тэр сэтгэлгээ танах яаж шийдэж байна гэж асууж ирсэн юм байна. Одоо бодох нь бид нар баг ичмээр яваа байхгүй. Тэгэхээр Монгол болж байгаа үзэгдэл юу болж байна вэ гэхээр ерөөсөө овг амьдрах юм сэтгэлгээ давмгалж байна уу гэж ингэж бодож байна. Овгийн сэтгэлгээ давмгалж байгаа нийгэмд бол том улс төр ерөөсөө хэрэггүй болчихлоо. Овгийн сэтгэлгээ давмгалж байгаа улсад нийгэмд том улс төр ярьж байгаа хүмүүс тэнэгдүү сэтгэлгээний гажигтай юм шиг болд. Тэм учраас жишээлбэл Бабур юм яриад, Батүл юм яриад энд төр бүгдэрэг өвчтэй гажигтай юм шиг харагдчих. Тэгэхээр арчсан нийгэмд яагаад буруу сонголт хийдэг вэ гэдэг бол энэ Монголын нийгэмд болж байгаа үзэгдэлтэй холбоотой юм аа. Овг аймаг бол Босон задарсан нийгэмд бол том улс төрийг сонирхоо болдог. Сонгогчид нийгэм тулгамж байгаа шийдлийг дэндүү хялбаршуулан харах гэдэг. Дэндүү хялбаршуулан харах гэдэг. Жишээлбэл ингэж байна л да. Нийгэмд гэмт хэрэг гарлаа. Хүүхдээ хүчрхийсэн гэмт хэрэг гарлаа. Ямар шийдэл байна гэж асуудал тулгарахт нь цаазаар авъя гэж нэг хүн илчгэд. Тэр хариулт, тэр популист хариулт хамгийн жихэн чимэгтэй сонсогдож байхгүй. Миний амьдрал бусдынхаас илүү болж чадахгүй нь ямар шийдэл байна гэж асуудалтай тулгархад баячуудын хөрөнгөг хураа гэж популист хариулт бол бүр их гой сонсогдно. Яагаад бусад тэрхүүний өвчлөлтэй орнуудын иргэдчийг амьдрч болохгүй байна гэсэн асуулт гарахад гадаадынханд бид мөлжүүлж байна, соруулж байна гэдэг асуулт хариулт бол хүний зүрхэнд их амархан очдог. Дээр нь үх түүх үзээгүй мдээгүй их Монгол улсын үеийн монголчуудын байлдан дагуулын эсрэг сураг сонсож цээж балбадаг балбадгаас бие биенээ болоод монголчууд цагаан эрэмдээгээр давуулж идэх гэдэг яриад байгаа шүү дээ. Гадаа дахны хөөж туух нэрхэл давтдаг. Тэд цөөнх ийм усуд бол Монголын нийгэм цөөнхөлт. Гэтэ бид нар цөөнхөд санаачлагаа өгөөд үү. А тэр цөөнх хэдийгээр буруу бодолтой байгаа ч гэсэн тэд бидний монголчууд ч юу монголчууд бид сүн шүү гэдэг хандлагаар бид хандах ёстой маа гэдэг хэлмээр. Нийлбэр дүнгээрээ бол ерөөсө том төрөгдөл харанхуй ангал руу монголыг минь чирчихгүй гэж маш их санаа зовж байгаа. Яг хуу боловсрол нэмгэн хүмүүс хөрш орноос хоосон айж мэддэг тэр нь баг өвчин эмгэг болсон байх явдал бол би хөршөө бол бид сонгохгүй шүү дээ. Хөөе би үүдээ хурш байх уу гэдэг чинь дээд тэнгэрл цогцоолаад өгцөн байж байгаа. Хуршүүдтэйгээ найрсаг харилцах хэрэгтэй, нөлөөлөлт нь автахгүй байх болгоомжтой бас байх хэрэгтэй. Гэхдээ тэр болгоомжлоо өвчин эмгэг болтлоо хөгжүүлэх юм бол буруу болно. Тэгэхээр энэ хоосон айдас хүйцийг яаж эмчилдэг юм бэ гэхээр боловсролоор л эмчилнэ гэдгийг хэлмээр. Өнөөдөр
Монголд популизм орон дээр очирваа нэлчээд байгаа гэдгийг хэлмээр. Популизм бол цэгцэрсэн үйлдэл баримт бишээ. Тун нэмгэн хөрстэй хийрхэл. Тэмдэж популистууд яад гинхэр фашизмас зээлддэг, цэргийн коммунизм байгуулах маягийн үйлдэлүүд хийдэг. Энэ бүгд Монголд бол тус болохгүй төр зүйн үзэгдэл гэж би бодож. Популистууд бол худалч байдаг, худлаа ярихдаа ерөөсөө сэтгэл нь өвдөхгүй. Худал хэрэг зохиож, худал гэрчийн шууд зааснаа баримтчилдаг жишгэд огчвол улс төрийн хэлбэрт үлтийн шуургад итчихвэ гэж санаа зовоож байгаа. Популизм бол өндөр өртөгтэй. Тэр нь улс үндэстнийг талцуулж хагалж боторгодог. Аспаныг казак түмний Агуу Баатар болгон өргөмжлөж байгаа үйлдэл нь улс үндэстний хаглан боторох зорилготой үйлдэл. Тэнэг солиотой популист, тэнэг солиотой гэж бид нар зөөлхөн хэлээд популист гэдэг зөвтгөж ерөөсө болохгүй. Монголыг боторох ноцтой ажил бол эхэлсэн байна. Популист үдирдэгчид энэ асуудалд үйлдэл, эс үйлдэлээр улс нийгмийн хаглан боторох замыг нь засчих шив. Би энийг зориуд анхааруулж хэлмээр байна. Популизм улс орны бие даасан байдлыг алдагдуулах хэмжээнд хүрэхээс сэргийлэх явдал чухал байна. Хууль хяналтынхан ч гэсэн популистуудын гар хүрсч болж салхилдгүй. Хууль номыг хатуу баримтлж бие даасан байдлаа хадгалж чадвал Монголын ирээдүйд бол их тус болохоор байна гэдгийг хэлмээр байна. Яагаад зах зээлийн нийгэм сонгогчид буруу бодлого сонгодог вэ гэдгийг талаар бас товчхон хэлье. Яг онлын хувьд бол хүмүүс санал өгөхдөө буруу бодлого сонгодог л гэж хүмүүс ойлгодог байхгүй. Гэтэл харамсалтай нь амьдрал дээр тийм биш. Орчин үеийн төрийн үндсэн үүрэг бол эдийн засгийн бодлого байдаг. Хамгийн гол асуудал зах зээлийн том асуудал бол зах зээлийн үйл үзэгдэх гар гэдэг нэг ойлголт байдаг юм аа. Тэр үйл үзэгдэх гарыг ердийн ухамсар жирийн иргэн бол олж харж чаддаг. Ялангуяа монголчууд тэр тусмаа юмыг тэмтэрч үзэхээс нааш өөрийн итгэл үнэмшил болгож чаддаг. Тэм учраас зах зээлийн үйл үзэгдэх гарыг мэдэрдэггүй байдал монголчуудын энэ уламжлалт тэмтэрч үзэхээс нааш юмыг мэдэрдэггүй байдал бол зах зээлийг маш буруу ойлгох юм ойлголтод орсон байдаг юм байна. Тэгээ би нэг гурван төрлийн төрөгдөл байна гэж хэлэх гээд байгаа. Арай тэгж зэгцэлж өгвөл бас олон хүмүүс бодоо цааш нь хөгжүүлэх байх. Нэгдүгээрт нь бол ерөнхийдөө гутран хүчлийн үзэл давтах юм төрөгдөл байна. Ягаад зах зээл гутран хүчлийг хөрс болоод байгаа гэхээр зах зээлийн нийгэм бол өөрөө нийгмийг маш хурдтай өөрчлөх өөрчлөлтийг шаарддаг. Тэгэхээр ямар нэгэн юм хурдтай өөрчлөлт явагдаад байхаар хувь хүнд бол тэр бэрхшээл болж буугаад байгаа байхгүй. Бэрхшээл болж буугаад. Тэгэд юу гэдгийг би нэг ажлын байртай үед тэр ажлын байр маань өөрчлөгдөхгүй нэг 50 ам болон байгаас тэгэж бодно. Жижиг дунд бизнесийнхэн өрсөлдөөнгөө нэг сэтгэл амраа үед би нэг бизнесээ хийгээд байх юм гээд өрсөлдөөнөөс айн. Том компаниуд нь дэлхийн нөхцөл байдал өөрчлөгдсөн тэрийг урьчилж харж чадахгүй байдал үүсээд бас их бэрхшээлтэй тулна. Ерөнхийдөө нийгэмд болж байгаа үйлдэлд өөрчлөлтөнд хурдан тасн зогцож чадахгүй учраас эдийн засгийн дутуу үнэлэн, зах зээлээ дутуу үнэлэн болж байгаа явдлыг буруу харна. Тэгээд дургуутсах хэлбэр гарна. Ерөнхийдөө гутран гүйцэл даван гарах ийм нөхцөл байдал үүсдэг гэдгийг хэлмээр байна. Энэ байдал дээр нь бас популист улсууд бол бүр хар зураг гаргаж өгчөөж хүмүүсийн өөдрөг үзлийг мохоодог, бөхөөдөг юм аюул учирчаад байна. Хоёр дахь том зах зээлтэй холбоотой төрөгдөл бол ерөнхийдөө зах зээлд дургуутсах юм төрөгдөл байдаг. Зах зээл гэж бид нар юу хэлээд байна вэ гэхээр төр, хувийн хэвшил. Ялангуяа Монгол шиг социализмаас ирсэн орнд бол хувийн хэвшил маш өндөр ач холбогдолтой гэдгийг ойлгомоор байдаг. Зах зээлийн амин сүнс бол үн эрэлт нийлүүлэлтийн тэнцвэр дээр тогтдог. Гэтэл тэрийг юу гэж хардгуу гэхээр
ердийн жирийн ухамсар, жирийн иргэд бол компаниуд үнэ ханшаа хөөрөгдөж байна гэж хар. Зах зээл гэж юусэн арддаг. Хувийн хөвчлийн компаниуд аливаа шинэ бизнес хийхэд тулд асар том эрсдэл гаргадаг. Ихэхэн өртөг зардал чиргэл гаргадаг. Тэгэл нэг хэсэг нь амжилт болж болно, нэг хэсэг нь ямар ч амжилтгүй дампуурч яддаг л да. Харамсалтай нь тэдний нүрэх хүчин зүтгэлийг энгийн ухамсар яаж ойлгож авдаг вэ гэхээр хувийн хөвчлийн компаниуд нэг л өдөр өмд сүм том том мөнгөтэй болоод байгаа юм шиг л харддаг. Тэгэхээр эдийн засаг яаж харах ёстой, энгийн ухамсар яаж харж байгаа гэдэг энэ зөрүү бол тэдний сонголтод сөргөөр нөлөөлөд байгаа гэдэг юм. Нэг том зөрүүтэй ойлголт бол монополийн тухай ойлголт байдаг. Төр шатхууны үн өсөхөд эрэлт нийлүүлэлт гэхээсээ илүү компаниуд монопол байдлаа ашиглаад үнэ нэмээд байна гэсэн энгийн ухамсар ингэж л харддаг. Гэтэл үнийн хэрэг дээр нөхцөл байдал шал өөр байдаг. Тэгээ энэ бүгд юундаа хүргэж яах вэ гэхээр зах зээл дургуутсах юм маягийн төрөгдөл үүсээд тэгээд сүлдээ хувийн хөвчлөө гадуурхдаг, хувийн өмчлөлтний гадуурхдаг ийм байдал руу түлхэж оруулдаг. А хэрвээ үнэ хэрэгтэй хувийн хөвчлийг гадуурхаж боовол манай эдийн засаг маш хурдтай дөрөйт. Энийг тал талтай анхаарах хэрэгтэй гэж мэд бодож байна. Гурав дахь том төрөгдөл бол ерөөсөө гадаад худалдаа, гадаад хөрөнгө оруулалтыг дутуу үнэлдэгээс гадаад ихнийг эсэргүүцэх юм төрөгдөлд бол нийгэм автсан байдаг. Тэгэхээр манай нөхцөлд бол хөрш хятад сайх айдас сүүцэн энэ төрөлд улам лавшруулад байдаг. Тэгэд нэг манай нэг хэвлэлд гарсан байсан жишээгээр л тайлбарлахад ойлгох байхаа гэж бодож байна. Оюу толгой хөрөх занд нэг дэлгүүрт манай сэтгүүлч ороод тэр худалдаа нэм эхлээд хийж байгаа бизнес эмгтэй хэлсэн байлээ л дээ. За ажил төрөл ямар байна, амьдрал ах уу ямар байна гэдэг асуусан чинь нөгөөдөх мань юу гэж хариулсан гэхээр байгалийн байлгаа алдаад гадаадынхын талдаад маш их хэцүү байгаа тухай юм ярьсан байгаа байхгүй. Тэгээд нөгөө сэтгүүлч чинь юу гэж асуусан гэхээр за тааш явах дээр сартаа нэг удаа нэг бараа татчихлаа гэж өстэй гэсэн чинь үгүй юу ярьж байгаа 2-7 хоногт шалан цаар нэг ийм татчихаа гэсэн байгаа байхгүй. Тэгэхээр юунаас хүмүүсийн амьдрал худалдаа авах чадвар бүрдэж яах гэдэг ойлголт тэнд лав алга. Тэгэхээр сонгогчдын эдийн засгийн буруу ойлголт энэ сонголтод бол нөлөөлөд байгаа. Сонгогчдын энэ буруу ойлголт өөрөө системлэг чанартай. Системлэг. Тэгээд түүнийхээ дагуу буруу бодлогын сонголтыг бол хийдгээ гэдгийг хэлмээр. Тэгээд нэг үгээр хэлэх юм бол хүмүүс сонгуулийн хайрцагт ингээд очоо саналаа хийхдээ нэгэн ч улс орны том асуудал, том бодлого яах хэвээр гэдэг талаар бодож саналаа хийдгүү зөвхөн өөрийнхөө төлөө л хийж саналаа хийдэг. Тэгээд явж байгаад хийсэн тэр саналын хүн бүрийн хийсэн санал нийлбэр дүнгээрээ нийтийн эрх ашгийг хохирох юм л сонголт болж хувраад байгаа. Тэгэхээр юу хийх хэвээр гэдэг дээр би зөвхөн гурван зүйлийг хэлье гэж бодож байна. Юуны өмнө популизмыг буруу шахах хэрэгтэй. Сонгогчдын боловсролыг дээшлүүлэх асуудлууд бол тэргуун зэргийн асуудал болсон байна. Магадгүй бас би ингэж боддог. Ихтэй сургуулиудад политикономи хичээл ордог болмоор байгаа. Одоохондоо бол экономикс гэж хичээл явьж байгаа. Зах зээл гэж юу өдр гэдгийг ингээд заадаг болсон. А гэхдээ улс төртэй хамт заахгүй бол бэлтгэж байгаа боловсон хүчингүүд зах зээлийн тухай, улс төрийн тухай ойлголтыг нэгдмэл байдлаар нь ойлгохгүй байгаа байдал Монголын ирээдүйг бас хүнд байлгалт оруулчих магадгүй гэж бодож байна. Намууд үзэл баримталтаа анхаарч улс төрийг зах зээлтэй номлодог болох хэрэгтэй гэдэг юм хэлмээр. Намууд улс төрийн үзэл баримталтаа анхаарч улс төрийг зах зээлтэй номлодог юм байдал руу шилжих хэрэгтэй байна гэдэг хэлмээр байна. Тэгээд нэг юм болдго юм л да. Ер нь бол Монголын нийгмийн уншдаг, ойлгодог,
арай юм боддог хэсэг хүмүүсүүд нь болохоор бид нар л хэлдэг байхгүй юу? Таныг дэмжиж байгаа шүү. Таныг дэмжиж байгаа шүү гэдэг тийм. Бид нар бол баярлаа, баярлалаа гэхээс өөр арга байхгүй. Гэхдээ бидний тэр дэмж үнэт зүйл тэдний дэмжлэгээр илэрх биш, сонгогчдын олонх болж үнэт зүйл маань Монголыг өөрчлөх сонголт болох хэрэгтэй байна гэдгээр үгэд төгсгөө гэж ингэж бодож байна. Баярлалаа. Мөнгөний өмнө хууль хүч гүчин мөхсдөг байсан. Одоо хуулийн өмнө мөнгө мөхсдөж эхэлж байна. Шийдэх гэж сая заасан хүмүүс багшин зас гарсан ба шийдгэж 16 он таны бий болсон. Монгол улсын агарын бохирдлын түвшин гамшигт хэмжээнд хүрсэн гэдгийг тодорхойлох тийм үндэслэл нь яг юу юм бэ? Одоо нас нэг 2 жилийн өмнө 2 жилийн өмнө бол Монголд энэ юм бас ингэж одоо энэ төрийн тэрүүн хүн өөрөө ийм хутур байдлаар орж ирээд байгаа явдал бол энэ Монголын ард түмний сайнаар нөлөөлөхгүй шүү. Сонингоор улс төрч ялаа хоёрыг хөнөөдөг. Монголын анхны мэдээллийн сайт Сонин Цэгэмэн.